Яваа хан тоогоо. Йоо, зүгээр ийм баян. Xin chào. Намайг одоо гэдэг. Би багаасаа үүргэвчтэй аялал нэвтрүүлгийг үзэж, дэлхийн хаа нэгтээ хэрэн хисэж, ганхуу ах шиг дэлхийгээр аялдаг нэвтрүүлэг хийхийг мөрөөдөж ирсэн. Аялах болгондоо камер авч гараад бичлэг хийж эхэлдэгч хүмүүс юу гэж бодох бол, таалагдахгүй болов уу, би гоё ярьж чадахгүй болов уу гэдэг айдас, ичих мэдрэмжээсээ болоод энэ орлогууд бүгд бүтлгүүцээр ирсэн. Юу ацгаа YouTube-чтэй. Гэхдээ энэ удаа би өөрийнхөө айдсыг ялан дийлж энэхүү аяллыг эхлүүлж байна. Explore with Otco 11-р сарын 12-н 13-ны Мегмар лав гаргуудад 21 цаг 40 минутаас боловсрол телевизээр.